Хүнсгүүд аж ахуй байнгын хорооноос цацуудын нөхцөл байдалтай холбогдуулан тогтоол батгалаа. Энэхүү тогтоол үйлчлэлт авар жилтийг өнтөөд авахд зориулагдсан гэдгийг хэлж байна. Монгол Улсын нийт нутгаар засагтээ үйлчлэлтийн байдал хүндэрсэн. Үүнтэй холбогдуулан Улсын их хурлын чуулганы нэгц суралдаанаар мал аж ахуйн үйлчлэлтийн өнөөгийн байдал авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар сонсож танилцсан. Тиймээс байнгын хорооноос Монгол Улсын засгийн газарт засуудын үүссэн цагийн байдал үнэлэлт өгч мал аж ахуйн үйлчлэлт хавар жилтийг хохирол багтай даван туулах бодлого зохицуулалтын арга хэмжээг шуурхай авч хэрэгжүүлэх талаар нийт 12 залб бүхий тодорхой үүрэг чиглэл өгсөн тогтоолыг батллаа. Тэн хөдөөгийн иргэд малчд оторчдод үзүүлэх эрүүл мэнд нийгэмчилгээний хүртээм чанарын асуудал, за яаралтай цагт ажиллах бэлэн байдлын нөөц бүрдүүлэлтийн тухай асуудлыг тодорхой чиглэл өглөөнийг. Хоёрдугаарт улс орон даяар бензин шатхууны мөлөө хомсдол байна. Тийм учраас бензин энэ шатхуунуудын нийлүүлэлтийг нэмэгдүүлэх хөдөөгийн сумдын шатхуун түгээх станцуудыг бензин, дизель түлшээр хангах түүнийх нь зарцуулалт юмд бас орон нутгийнх нь хяналтыг тавьж ажилуулах ингэж байж энэ хүнд цаг үед малчагд маань бас хөдөлгөөнд орж өөсдөж ялан татах бэлтгэсэн мах хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ зах зээл борлуулах за бас отор нүүдэл хийх гээд энэ асуудлуудаа цаг алдалгүй одоо шуурхай явах болгоныг бүрдүүлэх ёстой гэдэг нэг юм чиглэл өгдлөө. За гурав дахь гол зүйл бол ерөөсөө энэ малын тижээл үйлдвэрлэлийн асуудлыг нэмэгдүүлье. За хуваарлалт хөргөлтийнх нь асуудлыг бас зөв зохицуулах ёстой гэдэг ийм бодлогын чиглэл гаргасан. Тийм учраас эн чинь улсын ургуулалтын дүн мэдээгээр авч үзэх юм бол 200 гаруй мянган тонн тижээл үйлдвэрлэх боломж бидэнд байгаа. Гурилийн үйлдвэрүүд 120 орчим мянган тонн одоо Улаанбуудад авсан. За түүний 30% тижээл болно гэхээр нэг 50 гаруй мянган тонн тижээлийн асуудал. Тижээлийн үйлдвэрүүд 100,000 тонн тижээлийн бод авцсан. Одоо газар тариагийн аж ахуйнууд дээр борлуулалтын шатандаа байгаа бас чанарын тодорхой асуудалтай 62,000 тонн бодаа байна. Тэгэхээр эрдэнүүсийг зөв зохион байгуулж тижээлийн үйлдвэрлэлээ нэмэгдүүлж хөрөнгө тухай асуудлыг ийм байгаад байгаа нэг. Хоёрдугаарт улсын хил дагуух аймаг сумдуудад тухайн бүс нутгийнх нь одоо боомтуудаар татварын хөнгөлөлтөөр өргөн хэрэг хэрэглээний бараа бүтээгдэхүүн гурил тижээл шатхуунуудыг нь одоо оруулж ирээд нийлүүлэх ямар болцоо нэг юм судалж шийдвэрлээ. За энэ тижээл гурил үйлдвэрлэж байгаа аж ахуйн байгууллагуудтай сумдын онцгой комиссыг холбох замаар гэрээ байгуулж зуучил дундын зуучилгүйгээр малчид эргэдэд одоо үүсгэж хийлийг хүргэх энэ зохион байгуулалтын арга хэмжээг авъя гэж. Дээр дурдсан арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхэд шаардлагатай хөрөнгө санхүүгийн бүхий л их үүсвэрийг судалж шийдвэрлэхийг Монгол Улсын засгийн газарт даалгаж энэ тогтоолын биелэлтийг 2020 оны намрын ээлжид чуулганы хугацаанд байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд танилцуулахыг үүрэг болголоо.